Манай телевизтэй хамт байгаа үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Гэр бүлийн гишүүн бүрт зориулан хүргэдэг DNA шоу нэвтрүүлгийн маань шинэхэн дугаар үзэгч та бүхэнд хүргэхэд бэлэн боллоо. Мэдээч нэвтрүүлгийн хамгийн гол зочид бол гэр бүлийн гишүүд. Зүүн жигүүрт эцэг эхчүүд, харин баруун жигүүрт хүүхдүүд байр эзлэн зогссон байна. Энэ дунд нэвтрүүлгийн зүгээс 2 сая төгрөгийг бэлдсэн байгаа. Энэ удаагийн дугаарын зочноор Монголын охидын хамтлагийн анхны төлөөлөл болох Emotion хамтлагийн дуучин Сүндэрмаа эгчийгээ урьж байна. Сайн уу? Сайн байцгаана уу? Чи аймар эвгүй юм билээ. Би нэг дугаар үзсэн. Тэгээд нөгөө цуг таалцаа явсан байхгүй нэг оролцож байгаа зочинтой. Тэгсэн чинь бүгдээрэнг зөрүүлээд тэгэхээр одоо би бүр одоо өөрөө оролцсон чи оролцсон гэж бодсон чинь бүр бүгдийг зөрүүлээд тавьчих юм шиг санагдаад бүр одоо бүгдээрэнг нь харахаар аймар эвгүй байна. Яах вэ? Та аль хэд хүүхэд вэ? Том л та айлын том, тэгээд доороо нэг охин дүүтэй. Хоёр хоорондоо адилхан уу? Жоохон төстэй. Гэхдээ бас арай өөр. Тэгээ би өөрөө бас хоёр охинтой. Тэгсэн чинь охидууд маань надаас авсан юм юу ч байхгүй. Ерөөсөө миний нөгөө нэг дэлдэн чихийг л авсан. Бусад нь бүгдээрээ тэр чигээр аав байхгүй. Тэгээд ингээд харахаар охидууд чинь нөгөө нэг аавтайгаа адилхан гэдэг. Тийм, үнэн. Тийм, банди нар чинь ээжтэйгээ адилхан ч гэдэг юм гэдэг шал худлаа юм билээ бас заримдаа. Би бол ээжтэйгээ аймар адилхан. Тийм, би ч гэсэн ээжтэйгээ адилхан. Тэгэхээр одоо ингээд бүр ингээд жоохон айгаад л айдастай л юм. Ээжийнхээ одоо жишээ нь юуг авсан бэ? Чих. Чих биш. Чих одоо Чих өөрийнхөө. Өөрийнх харин тийм аав чи дэлдэн биш л те. Би ингээд цаанаас л ингэсэн гэдэг байхгүй. Ингээд төрсөн. Ээжийнхээ нөгөө царайны төрх тэгээд нэг юм жоохон юу юм бэ мэдэхгүй, нэг ингээд харахад л нэг ээж л харагдаад байдаг. Ерөнхий төрх нь. Ерөнхий төрх нь ингээд би яач гэсэн юм пропорц маш гоё биетэй л дээ манай Сүндэрмаа эгч. Аа, баярлалаа. Би бол аав. Оо, тийм үү. Ингээд Сүндэрмаа эгч хоёулаа нэвтрүүлэгтээ орох уу? За оръё та. Сандарч гинэ. За хоёулаа нэг сайхан. За чи туслая шүү гэдэг. За тусална. Үзэгчид ээ нэгдүгээр үе маань эхлэх гэж байна. Ингээд Сүндэрмаа эгчид дүрмийг танилцуулъя. За энд 10 эцэг эхчүүд, энд 10 хүүхдүүд байгаа. Эдгээрээс хоёулаа 7-ог оновчтой тааснаар 2 сая төгрөгтэйгөө хоёр дахь шат руу орох боломжтой. За хэрвээ буруу мэдээч алдах юм бол те сая 500, сая 800, 600 гэж яваад өгнө. Та хэд ч алдаж болно. Зүгээр мөнгөн дүн чинь л унаад байна. Тэгээ танд хоёр боломж байгаа. Маш ихээр эргэлзэж байгаа оролцогчийнхоо одоо аавынх нь хүүхдийнх нь зургийг багын зургийг хоёулаа харьцуулж харж болно. Тэр бол маш том тусламж шүү. Хоёр удаа. Тийм байх, тий. Тийм. За. За ингээ үзэгчид ээ нэгдүгээр үе эхлэхэд бэлэн боллоо. За хоёулаа сонголтыг эцэг эхчүүдийн жигүүрээс хийнэ. Би аа үсгийг сонгох юм уу, ахыг сонгох юм уу? Тий. За тийм. Ахаас эхлэх үү хоёулаа? Окей. Үзэгчид ээ оролцогчийн маань сонголт А. Сайн байна уу та? Сайн байна уу? За өөрийгөө танилцуулаарай. Намайг Нямдорж гэдэг. Нямдорж ах. Нямдорж ах хэдэн хүүхэдтэй вэ? Гурван хүүхэдтэй. За хэдэн настай вэ? 47 настай. Гурван хүүхдүүд нь хэд хэдэн настай байх? А тэрийг хэлж болохгүй. Ах хэлэх чинь шүү. Яг хэлэх чинь. За ер нь бол ахын гурван хүүхдийн том нь бага нь дунд нь аль нь ирснийг хоёулаа бол мэдэх боломжгүй. Нэг нь ямартай ч энд байгаа. Тэгэл дээгүүр л байгаа л бол гэж бодоод байх юм. Аа. За хоёулаа сонголтоо харъя. Өө энэ дээр харна шүү дээ. тий. Энэ дээр харна. За нэгдүгээр сонголт. За. За цаашаа явъя. За хоёр биш вэ те. Энэ арай биш тийм байна. Биш байна. Чи яах вэ? Төстэй юм тий. Гэхдээ нүд нь арай биш шүү. Үгүй одоо ах чи 47-тай гэдэг чи бас тий. За дараагийн сонголт дөрвийг харъя. Аа энэ биш ээ. За тавыг харъя. За 6-ыг харъя даа. За яасан юм гүмтэй. За цааш явъя. Үу энэ аймар хөөрхөн. Арай биш үү? Харин тий. 47 гурван хүүхэдтэй гэдэг чинь А дээр зогсож байгаа оролцогч, 6 дээр зогсож байгаа оролцогч хоёр хамтдаа инээгээд өгөөрэй. Инээгээрэй. Шүдээ гаргач. Шүдээ гаргаарай. За. Ах шүдээ гаргаарай. 6 шүдээ гаргаарай. Шүд маш их одоо Харин тийм тусламж болдог юм билээ. Шүдний хэлбэр маш чухал юм билээ. Чих мэх нь төстэй ч юм уу. За яах вэ? Яасан хөөрхөн ах юм бэ? Энэ чи ямар аймар олон төстэй хүүхдүүд ороод ирчихв юм. Харин тийм. Төсөн аймар. Яа төстэй ч юм шиг бас. Өмсөг нүдний давхраа. Тийм. Тэ арьсны өнгө. За энэ арай биш ээ. Биш вэ тий? Тийм ээ. За ингээ сонголт дууссан. Хоёулаа эргэлзэж байгаа оролцогчдоо харчээ. Тавыг харагдах уу? За хамтдаа инээе. Хазар. Хангаагаад байна уу? Хамар мамар бас байна шүү. Чих мих бас адилхан харагдаад байх чинь. 5 1 2 хэл нэг юм уу та. За 5. За 5. Үзэгчид ээ оролцогчийн маань сонголт 5. Зөв хариултыг хамтдаа харцгаая. А дээр зогсож байгаа оролцогч танай аав мөн үү? Биш. Яа, за үнэн хэлсэн байна та. Би өстө таахгүй байлээ. Яана би шууд тэгээ таахгүй байна. Яана. Хэн байсан болов гэдэг байхгүй. За хоёулаа аагаа үргэлжлүүлэх үү дэмий юу? Үргэлжлүүлж болно эсвэл сольж болно. Мөнгөн дүн 2 саяас сая 500 болсон шүү. За одоо мөнгөн дүүж дүүрч одоо Тийм ээ. Сайхан таагаад л явчмаар зүгээр юм байна. Хоёулаа 50 мянгатай л оръё ямар тач. За тэгээ. За тэгвэл жижгүүдээс эхэлье. За тэгхүү. За тэгвэл залуу хүмүүсээс эхэлье. Ж. За үзэгчид ээ оролцогчийн маань сонголт Ж. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Өдрийн мэнд хүргэе. Чансалт улам гэдэг. Чансалт улам хэдэн хүүхэдтэй вэ? 3. 3? Үү хэдэн настай вэ? 20 жилтэй. 91 оных юм байна. Яа, за хэд хүүхдийн орж байгаа вэ? Чансалт улмынхаа 3 хүүхдээс нэгийг нь олъё. Мэдээж доогоор байгаа хүмүүс байгаа. За сонголтуудыг харъя. Нэг номер биш байх тий? Биш. Хоёр номерыг харъя. Биш ээ. Биш ээ. Гуравт бас л биш те. Нүдний өнгө их гоё юм содон байгаа. Тийм байна. Тэгээд хамар их хөөрхөн байна. Өстө хөөрхөн хамартай. Биш ээ. Дараагийн сонголтыг харъя. Биш ээ. За биш ээ. Дараагийн сонголт. Үүний Энэ аймар хөөрхөн. Биш үү чи? Биш ээ. За дараагийн сонголтыг харъя. За энэ хавиас За, харин тий. хоёулаа маш нухацтай. Би юу штэ тэгээ 7-гийн дараах 8-ыг бол илүү хармаар санагдчихээн. 8-ыг харъя. За хар даа. Уруул нь бол бас төстэй хамар. Нүд харин яг уу. За 10-ыг хар даа. Хамар нарийн биш ээ. 10 бас биш байх тий. А хамар нарийн биш үү тий. Тийм ээ шал өөр. 8 ер нь их төстэй л байгаад байх юм даа. Тийм байгаа биз надад бол 8 л санагдаад. За сонголтыг авъя. 3 хүүхэдтэй. За 8. За 8. За үзэгчид ээ оролцогчийн маань сонголт 8. Хамтдаа зөв хариултыг харцгаая. Ж дээр зогсож байгаа оролцогч чиний ээж мөн үү? Биш. Яана ямар аймар хэцүү вэ? Яана. Хоёулаа бүр баларх юм шүү өнөөдөр. За мөнгөн дүн бүр сая болчлоо. За сая ч бас их байна. Хоёулаа бараг 150 дээр. Гэхдээ ядаж нэг хүн таах юмсан. Хүш ядаа нэгийг таачих юмсан. За дахиад 100 гаруй талаас хоёулаа сонголттой. В. За. Үзэгчид ээ оролцогчийн маань сонголт В. Сайн байна уу? Сайн байна уу? За өөрийгөө танилцуулаарай. Энхбат. Хэдэн хүүхэдтэй вэ? Хоёр. Хоёр хүүхэдтэй. За, Энхбатын хоёр хүүхэд энд байгаа юм байна. Тэгэхээр биш ээ, нэг биш. Хоёр биш ээ. За дараагийн сонголтыг хоёулаа дөрвийг сайн харъя. Дөрөв хараа. Нүд. Дөрөв адилхан юм байна тий. Хамар. Чих байна. Уруул. Чих байна. Хамар ямар адилхан байна? Тийм байна, тийм байна, мөн байна, мөн байна. Тий. Дараагийн сонголт 5 биш. Биш. Үе энэ аймар хөөрхөн. Энэ хүүхдийн аав ээжийг олчих юмсан. 6 7 7 хөөрхөн даруухан. Биш ээ. Хамар нь биш ээ. Та ерөөсөө хамраар нь бариад авчих юм уу тий? Харин зөв буруу юу. Тэгээ хамраар нь барьж аваад унаад шүү. Энэ мэнгээр авч болохгүй. Мэнгээр нь уг нь аваад энэ мэнг энд ч юм уу, энд ч юм уу, энд тэнд бас удамших юм бас юм байна уу тий? Юу байдаг гэсэн шүү тий. Дахиж хармаар байгаа оролцогч байвал харъя хоёулаа. Дөрвийг хард юм уу? Дөрвийг харъя. Дөрвийг харъя. Дөрөв л их ойролцоо харагдаад. Хоёулаа мэнг хай. Нүүрэн дээрээс мэнг бай. Энэ уруулын дараа тий. Тийм байна. Хүмүүсийн ямар адилхан юм бэ тий? За За дөрөв дөрөв. За дөрөв. Үзэгчид ээ. Оролцогчийн маань сонголт 4. Йой, за би харахгүй. Сонсохгүй арагшаа зогсож байгаа. Ингээд зөв хариултыг хамтдаа харцгаая. В дээр зогсож байгаа оролцогч чиний аав мөн үү? Мөн. Шүү дээ, бүр хамтын хүчээр ай. Яста хамтын хүчээр ёо. Яриач нэг хүн ч гэсэн тайлаа. За. За, амжилттай хоёр алдаж амжилттай нэг таалаа. За, хэр хэцүү байна? Хэцүү байна. Үнэхээр хэцүү байна. Аюу хэцүү байна тийм. Би байхгүй бол бас хэцүү байна. Тийм аймар хэцүү байна, далаа минь зүгээр. Нөгөө үзэж хардггүй бол бас. За, дараагийн саандаа одоо хоёлаа. Зэ. Зэ үсэг. Оролцогчийн маань сонголт Зэ. Сайн байна уу? Сайн байна уу? За, өөрийгөө танилцуулаарай. Намайг Мөхтөө гэдэг. Гурван хүүхэдтэй. Гурван хүүхэдтэй. Гурван хүүхэдтэй гэхээр баялаг эрдмийн сангаас хүртээ. Тэгээ багчуудын ордноос хоёлаа хайх байх. Жижигэнүүд л байж таарах байх та. За, эхний оролцогчийг харъя. За, мэдээч биш те. Аа, биш ээ. Дараагийн сонголтыг харъя. Биш. Гурвыг харъя. Тавыг харъя. Биш ээ. Зургааг харъя. Энэ л их өөр хүүхэд байгаа юм даа. Биш ээ. За. За, энд чинь харин явж байгаа юм шүү энэ чинь. Нүд. За, хоёулаа нэг хамтдаа энийгээ дэгэрээ гурав Зэ дээр зогсож байгаа оролцогч, долоо дээр зогсож байгаа оролцогч шүдийг харъя. Ингээд Яг хөөрхөн ингээд. Аа, тий, яг зөв. Энэ охин чи уурлуулж үзэхгүй хоёлаа. Ямар аймар тийм аймар. Болохоор. Энд бол биш байна те. Уурлахаар хүмүүс яг адилхан болдог шүү дээ аав ээжтэйгээ. Төстэй байгаад гоё нүдтэй. Үнэхээр гоё нүдтэй тий. Чих. Чих биш ээ. Ийм. Энд бас ёо ямар хэцүү юм бэ. За та л өөрөө учраа олоо. За ингээ сонголт дуусчлаа одоо. Биш. За. Долоо. Долоо. Яг мөн үү? Йоо, би бүр таныг алдах вэ гэхээс яс авталцаад байгаа. Яа. Үзэгчид ээ. Сүндэрмаа эгчийн маань сонголт долоо. Долоо. Зөв хариултыг хамтдаа харцгаая. Зэ дээр зогсож байгаа оролцогч чиний ээж мөн үү? Биш. Яна. Талаа. За, мөнгөнд 800 барьдээ. Буусан байна. За, дараагийн сонголт руу шууд оръё, Сүндэрэгч. Одоо юунд нь айд юм бэ угаасаа. Харин тийм ээ, за. Одоо зүгээр 50 мянgatайгаа хоёр руугаа оръё. Яа тийм. Харин тий. И. За, үзэгчид ээ, оролцогчийн маань сонголт И. Тэрс ийм Сайн байна уу та? муу юм байна. Сайн байна уу? За, өөрийгөө танилцуулаарай. Миний нэр Саранчим гэдэг. За, хэдэн настай вэ та? Эмэгтэй хүн насаа хэлдэггүй юм би. Хонь жилдээ. За, тэгээд өөрсдөө бодоод ол гэж байна те. Дөрвөн охинтой. Дөрвөн охинтой. Оо, яс гоё. За, дөрвөн охиноос энд нэг нь байгаа. Ирсэн ямар ч лээ. За, би бол сэтгэл дотроо нэг хүн тооч гэлчлээ гэжээ. За, хоёулаа бушуухан шиг та. За, оролцогчдыг харъя. За, та хоёр маань хамтдаа энийгээ өгөөрэй нэг дээр зогсож байгаа оролцогч Сараа эгч хоёр. Шүдийг харъя, Сараа эгч ээ. Урт ийм цагаан шүдтэй байна тий. Тийм байна. За, биш байна. Дөрвөн охинтой гэсэн шүү дээ. Төстэй юм шүү. Тийм ээ нөө. Надад бол нэг төстэй санагдахгүй л. Энд явж байгаа юм шүү. Яна далай. Хөөе, хараач нүд нь аймар хөөрхөн юм нэг нууц давхраатай. Тэгснээ хөмсөг. Тэгээ духны хэмжээ айгүй бага. Тэгснээ ингээд ер нь бол төстэй байна. Харин тийм байна тий. Надад бол тийм. За, дараагийн сонголт. Үгүй өөрхөө. Энэ хүүхдийг олох энэ хүүхдийг авч. За биш. Энэ хүүхэд бас хөөрхөн төстэй харагдаад байгаа чинь. Үгүй юу? Ямар төстэй л юм бэ? За, дараагийн сонголт 9. Дөрвөн охинтой ч шүү дээ тий. Дөрвөн охинтой. За, хамар бол ёстой ялц Тийм байна, тий. тий. Ээ. Яа, ямар хэцүү юм бэ? За. 5. Мөн үү, Сүндрэгч. Надад нэг л том санагдаад байх юм. 3 9. За 3 3. 3 аа. 3. Үгүй, итгэлтэй байна уу? Йоо, ямар Дүрс дүрс. 5 хэр надад арай л том санагдаад байна. За, надад бол 5, танд бол 3 юм байна тий. Тийм байна. А, оролцогчийн маань сонголт 3. Эх хөөрхий унчжээ. А буйдоо. Зөв хариултыг хамтдаа харцгаая. Надад бол 5 л байсан. Хоёулаа байраа солих уу? Би хөтлөгч болоо, чи оролцогч болоо. Далай. Тэгэл та би тэгчмээр та тэгээ дараагийн дугааруудыг хөтөлж. И дээр зогсож байгаа оролцогч чиний ээж мөн үү? Биш. За би боллоо. Йоо. Хоёулаа цуг доош гарч. Яа, би бүр хэд алдчих. Яач вэ? Дөрөв алдсан, хэд алдсан? Хэд Дөрөв алдсан юм. Тав. Мөнгөн дүн бүр байх. За мөнгөн дүн яах вэ? Үгүй тэгэхдээ дараа нь мөнгөтэй орохгүй л болохгүй шүү. 50 мянгатай л орох. А нэг дөрвөөс гасгах юм шүү дээ хоёулаа. Үгүй нэг Хоёулаа тэгж байх. Хоёулаа ч ёо. За хоёулаа зүгээр цуг Аймар хэцүү хүмүүс оруулаад ирсэн байна гэдэг байхгүй юу? За мөнгөн дүн 600 мянга. Хоёр нэгийг л таалав. Нэгийг л таасан биш таараач. Тийм биш лээ. За шууд ингээд Долоог тааж дараагийн үе рүү орох байхгүй юу? Тэгэхээр чи хоёулаа ганцхан л таалаа. Б-г сонгоё. За нэгийг сонгоё. Б. За Б. Б. За. Үзэгчид ээ оролцогчийн маань сонголт Б. Сайн байна уу? Сайн байна уу? За өөрийгөө танилцуулаарай. Намайг Мөнхчимэг гэдэг. За бас насаа хэлэхгүй юу та? Хэлэхгүй. Өө хэдэн хүүхэдтэй вэ? Таван хүүхэдтэй. За таван хүүхэдтэй. За гав юм уу нэг юм уу л байна дөө. За энд л биш дээ. Зүгээр л энд л биш. Биш ээ. Үгүй. Энд бас явж шүү. Байна дөө. Хамар мамар бол бас. За энд харин яваад байгаа юм шүү. Хамар мамар тий. Бодод шүү дээ. За 5 5. Боломж ашиглах уу? Нэг боломж ашиглаж идэх үү? За боломжийг ашиглах уу? Тэгээ. За боломжийг ашиглая. Б дээр зогсож байгаа оролцогч болон 5 дээр зогсож байгаа оролцогчийн багын зургийг хамтдаа харцгаая. Үнэндээ адилхан байна. Нүд одоо ингээд харахаар нүд нь үнэхээр адилхан байна. Тийм юм байна. Сонгоо. Яа тийм бэ? Хоёулаа зүгээр шүү дээ. 5 5 5. За амжилт. Зүгээрээ. Рекорд эвдэнэ. 5. Үзэгчид ээ оролцогчийн маань сонголт 5. Рекорд эвдэнэ гэнэ. Яа. Зөв хариултыг хамтдаа харцгаая. Б дээр зогсож байгаа оролцогч чиний ээж мөн үү? Мөн. За шүү дээ. Бүр. Баярлалаа. Баярлалаа. За. Рекорд эвддэг. Хамраар бол хоёулаа их юм олох юм биш үү? Харин хамрын л харах хэрэгтэй байна. Дараагийн сонголтыг шууд хийе хоёулаа. За хоёр хүнийг амжилттай таасан байгаа. 600 мянган төгрөгтэй үлдсэн байна. Д. Д үсэг. Оролцогчийн маань сонголт Д. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна. За хэн гэдэг вэ? Намайг Баярцэцэг гэдэг. За хэдэн настай вэ? 36 настай. Аа за хэдэн хүүхэдтэй вэ? Гурван хүүхэдтэй. За ойлголоо. 36 настай гурван хүүхэдтэй гэхээр за биш мэдээж. За биш. Үе бэ чи. Аа. Хөмсөг нүдийг та ингэж алдаад байгаа юм биш үү? Одоо хөмсөг нүдийг харсан. За. Тийм байна тий. Гоё хөмсөгтэй юм байна хоёулаа. Биш. Гоё хамартай юм байна. Тийм байна. Оролцогч маань Д дээр зогсож байгаа оролцогч бол нүд Энэ аягүй хөөр. Цааш явъя. За ийш ихнэ харин хамар арай биш үү? Харин тий арай шинэ хамар нь. Тийм байна тий. Уруул нүд. За. Хүүхэд нь энэ ээж аавтайгаа хамт зогсож байгаа юм биш үү? Зарим хүмүүсийн хүүхэд нь аах хутлаа. Ардаа нууцсан юм биш үү? Есийг харъя та. Биш ээ. 10. Хөөе, сүндрэгч. Аа. Ийм юм байна. Яасан? Нэг хоёрыг харъя да. Харин би бас энэ бандын нүд хүмүүсийг харсан юм л да. Мэдэхгүй одоо болдог ч юм уу. Тэгэхдээ хөмсөг л гоё төстэй юм байна өө зүгээр. Аавыгаа дуурайсан хамартай байж Уучлаарай хажуу тийшээгээ хараад өгөөч. Д дээр зогсож байгаа, хоёр дээр зогсож байгаа. Төстэй юм шүү. Хамартай юм болов. Ер нь бол энэ нэг хичээс нэг иймэрхүү л царайлагдуу үг гарах ёстой. За рекорд эвдлээ хоёр. За хоёр. Үзэгчид ээ оролцогчийн маань сонголт хоёр. Зөв хариултыг хамтдаа харцгаая. Би бас айгүй муу юм байна хүн танихдаа. Таахдаа. Би ч ялгаа алга. Би сайн байсан бол туслана шүү. Дээдээр зогсож байгаа оролцогч чиний ээж мөн үү? Биш. За, эгчээ, та хөтөлж. Би болъё. Яах вэ? Яа, нээр баларсан юм боллоо шүү. Яах вэ хүмүүс юм? Яах вэ? За, яах вэ одоо тэгэл таахгүй байгаа юм чи таахгүй л юм л. Алга босоо тэр. Цааш явна хоёлаа. За, энэчнээс. За, тэгвэл нь штэ. Г. Г. Оролцогчийн маань сонголт гонгор гэхэд ордог Г. Сайн байна уу? Сайн байна уу? За, өөрийгөө танилцуулаарай. Мягмар зул гэдэг. Мягмар зул. Хэдэн хүүхэдтэй вэ? 3. За, сонголтуудыг харъя. 1. За, мэдээч биш шүү дээ, тий. Тий. Хоёр биш болцсон. Хоёулаа одоо зүгээр шууд таагаад явъя. Харин тийм ээ, тий, арай л 3 арай биш тий. За, 6 бол биш. Хөөрхөн шилээ авчих уу гэдэр зогсож байгаа оролцогч. Хөөрхөн. Үү. Тийм тий. Ёстой царайлаг бүр. Бас төсвөө шүү тий. Байна. Би чи хоёулаа хамрыг хараад байна. Энэ чихээ гарлаа, чих нь харагдах уу? Г дээр зогсож байгаа оролцогч. Оо, ямар адилхан юм бэ? Бүр Адилхан гэдэс бол бүр зүгээр ямар хамар хамгийн хүмүүс гол нь ёстой байгаа байхгүй. Тэгээ нүд ч гэсэн 10. Уруулны хэлбэр 9 за биш дээ тий. За, 10-ыг харчээ. Төхөөгч. 10 биш ээ. Биш үү? За. Хариултаа. 8 8 8 уу? За, рекорд эвдэх үү эгч минь. 400 мянгатай өрсөлдсөн байгаа юм биш үү? За, 400 мянга зинг яах вэ? Нэг таахгүй болохоор бүр гэн санаа зовмоор юм аа хичээл тэгээд байгаа. Оролцогчийн маань сонголт 8. Зөв хариултыг хамтдаа харцгаая. Г дээр зогсож байгаа оролцогч чиний ээж мөн үү? Мөн. Юу би бүр ямар тийшээ даваа ирсэн юм. За, ингээд мөнгөн дүн 400 мянган төгрөгтэй үлдсэн байгаа. Хоёулаа үүнийг одоо дөрвөн оролцогчийг тааж чадах юм бол хэвээр нь аваад хоёр дахь шат руу орно. Чадахгүй бол хоёулаа яах вэ тэгээд рекордоо эвдэх л юм байна л да. Угаасаа эвдээ яваад байгаа юм шүү. Энэ нэвтрүүлэгт ер нь над чи ингэж тааж байгаагүй ийм удаан оролцож ирсэн оролцогч юм байгаа х тийм. Нэг байхгүй юу? За, ойлголоо. Би тэгвэл хамгийн анхных нь болчихоо. За, ингээ үзэгчдээ та бүхэн маань Сүндэрмаа эгчийг цаашдаа яаж таахыг үргэлжлүүлэн үзээрэй. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгчээр эрүүл байх амархан Vitos Brand. Үзэгчдээ Сүндэрмаа эгч минь алдаж ил онож ил явна да гэдэг шиг нэгдүгээр үеийг үргэлжлүүлж байна. За, одоогийн байдлаар 400 мянган төгрөгтэй гурван оролцогчийг зөв таасан байгаа. За, хоёулаа ер нь бол бараг 50 мянган төгрөгтэй хоёр дахь шат руу орох гэдэг шиг байна. Яах вэ тий? Тийм шүү дээ. Мөнгөндөө гол нь хоёулаа гол нь долоос таах хэрэгтэй. За, шууд хоёулаа одоо олон тав үгүй шууд таагаа явъя төхөн. Ингээд тэгдийн тий хоёулаа. Тий. Тэгж л эхэл. За, юу яа? Ё үсэг. Ё үсэг ээ. Тий. Хичиг. Оролцогчийн маань сонголт Ё үсэг. Сайн байна уу та? Сайн байна уу? За, өөрийгөө танилцуулаарай. Намайг Болормаа гэдэг. Хэдэн хүүхэдтэй вэ? Нэг хүүхэдтэй. За. Нэг за харчлаа да, бас буруу орцсон уу, зөв орцсон. За, биш ээ. Биш үү? Та. Гэж л харагдаад байгаа юм да. Сайн харсан юм да. Тийм байна. Хоёр дээр байгаа оролцогчийг шүдийг хармаар байна. Инээлгээ. Өө, ямар гоё орч тий. Ээжийг харъя. Оо, ээжийг харъя. Ёо дээр зогсож байгаа оролцогчийг шүдийг харъя. Үгүй ингээ ортаар нь. Аа, төстэй байна. Оо, төстэй байна тий. Хажууд шиг төстэй байна. Тийм байна. Ингээд яваад гисэн байна тий, адилхан. Чихэн хамар гэхдээ арай биш байна. Нүд Хоёулаа одоо зүгээр хамрандаа л найдъя. Бурхан хамрыг шүтээ. За, дараагийн сонголт биш ээ. Биш. Энэ хамар бол хоёр адилхан хамар биш. Үгүй. Энэ хоёр чинь нэг шиг өөрхөн. Тэ? Биш ээ, надад л биш тий. За, дараагийн 9. 2 номерын л хүүхэд. За, 9 ч биш байна. Тэгчвэл гоё амартай. Тэгээ бас хөмсөг гоётой. Хөмсөг гоё нүдтэй. Төрх сайтай байгаа. Тэгэхээр хөөрхөн юм байна. За, окей. За эгчээ, аль нь дээр эргэлзэж байна? Ай, эргэлзэхгүй байна. Надад шууд тэр 2 8-ын л хүүхэд харагдлаа. За шууд сонгоё. Хоёулаа даалдах юм Дүүс одоо. Үзэгчид ээ оролцогчийн маань сонголт 2. Зөв хариултыг харцгаая. Ёо дээр зогсож байгаа оролцогч чиний ээж мөн үү? Мөн. Та зүгээр илтээ ёо могоо сонгохгүй яасан юм бэ? За одоо хоёулаа гоё. Одоо зүгээр л Одоо чинь гурван оролцогчтой юм. Одоо гурвахныг л олно хоёулаа. За юу. Гурвахныг л гээд байгаа юм. За сонголтоо хий. Энэ явандаа ер нь харагдаад юм биш үү? Илүү ааг авъя. Ахыг авъя ерөөсөн. За оролцогчийн маань сонголт А. За дахин уулзахын ерөөл байж тэ ах минь. Сэндэрмаа эгчийн баянаар. Ах хэд хүүхэдтэй лээ? Гэлээ. 3. Гурван хүүхэдтэй тий? За. Нэгийг харах хоёулаа. Нэг нэг л харагдаад байна. Нэг л ойролцоо харагдаж байгаа. За бараг л энэ дүү уруул мурал. За дараагийн сонголтыг харчих өгч. Харъя. За. За 3. За дараагийн сонголт 6. Яана. Гурван хүүхэдтэй тий. За дараагийн сонголтыг харах өгч. 7-ыг харах уу? Харъя. 7. Хоёулаа багын зураг харьцуулах нэг боломж байгаа шүү. А нэг байгаа тий. Нэг нэгийг харах уу? За бүх сонголтыг харч ямар таач. За 10-ыг харчих уу? Хөөе, хамар нь жаахан төстэй юу? Хоёулаа нэгийг багын зураг харагдах уу? За тэгхүү. Тэгээ. За үзэгчид ээ А дээр зогсож байгаа оролцогч болон нэг дээр зогсож байгаа оролцогчийн багын зургийг хамтд нь харцгаая. Оо, бараг байгаа юм шүү. Ямар өөр. Оо, ёстой өөр бондгор юм би. Үе. Юу вэ? Нэг. Нэг үү? За. Итгэлтэй байна уу? Итгэлгүй л байна. Гэхдээ одоо яах вэ? Аа. Оролцогчийн маань сонголт нэг. Зөв хариултыг хамтдаа харцгаая. А дээр зогсож байгаа оролцогч чиний аав мөн үү? Биш. Ямар хэцүү юм бэ? За агаа дуусгах идэхүү шарандаа. Шар хүн шартай шарсан мах амттай. Бондгорыг ч би бодсон л мөн үү? Юу яриад байгаа? За тэгвэл бондгорыгоо авъя л та гэжээ. Тэгүү. За ахиа сонголтоо аагаасаа хий. Зүгээр штэ. Яа тий хоёулаа зүгээр л дуусгая. Тэгээ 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 тэгээ. Үзэгчид ээ оролцогчийн маань сонголт дахин А байлаа. Эргэлзээд яснаа аав уу? 6. Тэр хөөрхөн бондгор. Үзэгчид ээ оролцогчийн маань сонголт 6. Зөв хариултыг хамтдаа харцгаая. Хөөр энийг хөөрхөн болдог хүүхэд шүү дээ. Хоёулаа инээлгээ. Муу юм шүү. А дээр зогсож байгаа оролцогч чиний аав мөн үү? Мөн. Яана тааж авахгүй яава. Сэндэрмаа эгч маань маш амжилттай сайн тааж чадлаа. Одоо дараагийн сонголтыг хийе. За одоо хэдийг таах билээ? Хоёрыг таах нь уу? Е дээр байгаа их ч намайг л гээд байгаа харцаар хараад байх юм. За Е. За Е дээр зогсож байгаа оролцогч. Оролцогчийн маань сонголт Е. За сайн байна уу та? Сайн байна уу? Сайн байцгаана уу? Сонгохгүй удаан чилээчлээ уучлаарай. Өөрийгөө танилцуулаарай. За намайг Оюун Тунгалаг. Хэдэн хүүхэдтэй вэ? Хоёр хүүхэдтэй. Хоёр хүүхэдтэй. Их чих нь харагдах уу? Ингэдэ чих. За, нэг дээр зогсож байгаа оролцогч жаахан ажилтаад өгөөрэй. Адилхан юм биш шүү. D Арьсны өнгө, D B C D. Хамар, нүд, хацар. Та хоёр нэг хамтдаа инээгээд өгөөч. Яа, энэ хоёр хацар. За дараагийн сонголтыг харъя. За, биш биш. За, дараагийн сонголт. За, хамгийн сүүлийн сонголтыг хамтдаа харцгаая. За, хариултыг авъя. Сүндэрмаа эгч. Нэг л адилхан харагдсан да. За, 1 1. Үзэгчид ээ оролцогчийн маань сонголт 1. Зөв хариултыг хамтдаа харцгаая. Е дээр зогсож байгаа оролцогч таны ээж мөн үү? Мөн. Би гэхдээ буруу зөвлөгөө өгөхгүй байна те. Чи миний оронд ороо, би чиний оронд оръё. Йоо, ийм адилхан хүмүүсийг бүр хичээнэ. Э, базардаа гэж ёо. За. За, одоо нэг ганц. За, одоо галзуу ганцыг таагаад нэгдүгээр үе өндөрлөх гэж байна. Бүгдээрээ Сүндэрмаа эгчдээ амжилт хүсээд алга ташъя. Алдаатай оноотой ч гэсэн эгч маань сайн тааж чадсан. Яа. Зүгээрээ эгч. Хоёулаа бас айгүй. Хоёулаа бол байна байна тий. Хоёулаа нэг хамтлаг болох юм уу? За, дараагийн сонголтыг хий. Ж. За, Ж-г сонгоё. Ж. Аха. За. Оролцогчийн маань сонголт Ж. Сайн байна уу? Дахин учрахын ерөөл байжээ. Сайн байцгаана уу? За. Хэдэн хүүхэдтэй билээ? 3. Гурван хүүхэдтэй. Хэлсэн чи бүр мартчихлаа шиг бүр Гурван нэвтрүүлэг. хүүхдээс нь мэдээж энд бол хамгийн том нь ирсэн байгаа. Ойлгомжтой миний бодлоор. За, эхний сонголтыг харцгаая. Биш ээ. Биш те. Биш ээ. За, биш үү. Миний өнгө. Чихийг харъя миний дээ. Долоо дээр зогсож байгаа оролцогч чихээ харуулаарай. Аа, нэг хөөрхөн чихтэй тий. Чихнийх нь дээд тал нь яасан ч. Анаа шүдийг харъя. Тий, шүдийг ёстой олон харуулсан надад хөөрхөн. Монголд даяар л дүүрэн шүдийг харууллаа тий. За, дараагийн сонголт. Энэгэндээ бас энэтэй энийгэд өгөөч. 9 дээр зогсож байгаа оролцогч. Шүдийг өө тий. Үү, зайнууд нь жаахан төстэй байна үгүй юу? Энэ долоог харъя. Бол 10. 10 биш ээ. Долоог харъя даа. Хөөрхөн. Энэ хоёр төсгүй байна уу? 7 8 2-ын л нэг ах шиг байх юм да. За, өстой одоо өстой яана уу, ийм үү өөрөө л 8 гин 9 шүү дээ. Юу 8 бэ? За 9 юм уу доо? 9? Тий. За, итгэлтэй байна уу? Итгэлгүй байсан ч тэгээд Одоо дүүрсэн шүү дээ, тий. Дүүрц. Хоёулаа болгочих. Оролцогчийн маань сонголт 9. Яана арай биш юм уу далайн? Харин зэ яах вэ яах вэ амьдрал ш. Ухраачих уу? Ухраачих уу? Зөв хариултыг хамтдаа харцгаая. Жинхэнээсээ би доош орё. Ж дээр зогсож байгаа оролцогч чиний ээж мөн үү? Биш. За эгч та босоо хөтөлж. Одоо ярьж. Би жоохон амарчээ. Би чи ийшээ зогсчихдог л. За тий. Ийшээ. Та дөрөвдөө хөтөлж. За, эрхэм хүндэт үзэгчид ээ нэг л биш болоо явчлаа шүү. Одоо яах вэ далай минь? Сонго одоо. Одоо би бол ийг сонгомоор байна. За, оролцогч маань ийг сонгож байна. За, Сараа эгчээ бас л дахин уулзахын ерөөл дэвшүүлж одоо уулзаж байна. Хамар. Хамар нь чих мэхээрээ биш юм а биш байна. Над чиг чигтэй. За, дараа. За, долоо. Биш аа зас тий. Арай л. Арай шана. Гурвал 9 бол бас яана 9. дөхөл юм байна те бас. Хамар ёо. Аймар нөгөө нэг хэцүү царайтай хүмүүс үлдсэн биш үү? Яг юм шүү. Харин Таахад Биш, үнэхээр хүнд энийтэй оролцогч үлдсэн байна. Энийгээр шүдэ. Аа, энэс чи ямар адилхан харагдаж байна? Хүүе. Инээлгэж үздэм бэ штэ ерөөсө дандаа далай. Хүүе инээлгээл хамрыг хараал ах хэвээр байна ерөөсөө. Тийм байна тий. За сонгоч. Боломж ашиглах уу? Яах юм бэ? Яах юм бэ? 10 10 авъя дөө. 10 10 уу? Ер нь айгу төстэй болчлоо шүү. Инээж минээж жисэн чинь. За. Йоо яна далай. Оролцогчийн маань сонголт 10. Зүгээрээ Сүндрэгч. Яа тийм одоо хамгийн сүүлийн юм чи хоёулаа зүгээр гоё зоригтой. Э нүдний уллаа гэдэг шиг. Зүгээр зүгээр. Зөв хариултыг хамтдаа харцгаая. Зүгээрээ итгэлтэй хараа. Надад бол маш адилхан харагдаж байна. И дээр зогсож байгаа оролцогч чиний ээж мөн үү? Мөн. Баяр хүргэе, бурхны аврал. За ингээ үзэгчтэй Сүндэрмаа эгч маань үнэхээр гоё сонирхолтой нэвтрүүлгийг тэгээ бас адал явдалтай зүйлүүдийг үзэгч та бүхэнд үзүүлж чадлаа. За нэгдүгээр шатанд Сүндэрээ эгч маань 150 мянган төгрөгтэй үлдлээ. Би бол 150 мянган төгрөгтэй үлдэнэ гэж бодож байсан. 150 мянгатай үлдлээ. Энэ бол амжилт шүү. Яг байна. За ингээ үзэгчтэй тун удахгүй эргэн уулзацгаая. Энэ бол гэр бүлийн гишүүн бүрт зориулсан Цэнгэнт шоу нэвтрүүлэг DNA байлаа. Нэвтрүүлэгтээ эргэн тавтай морил үзэгчид ээ хоёр дахь шат маань ийнхүү аз жаргалтайгаар эхэлж байна. Тэгээ та бүхний өмнө дуучин Сүндэрмаа эгчийгээ урьж байна. Сэтгэлээр унаагүй үстэй. Үгүй штэ энэ чинь тэмцээн штэ. Гэр бүлийн 6 тэмцээн штэ. Гэтэ би айгүй нөгөө гоё энэ нөгөө нэвтрүүлгийн рекордыг эвдээд айгүй тийм гоё сонирхолтой болгоод байгаа юм шүү. Тий, хамгийн анхны 150 мянган төгрөгтэй хоёр дахь шатанд орж ирж байна. Аа. За Сүндэрмаа эгч одоо таны хөгжмийн мэдрэмж, урлагийн авьяас эцэг эхээс чи ер нь бол тодорхой хэмжээгээр өвлөгдсөн үү? Тэгсэн миний ээж чинь хөгжимчин хүн. Хуучин хөгжимчин. Нэг айгүй сонирхолтой юм хэлэхэд манай ээж, продюсер Чимбагийн аав, Сарнагийн ээж гурав нэг ангид сурч ирсэн байлээ. Хөгжим бүжгийн аймар сайн тий. Ер нь бол миний бага нас тэгэл ер нь ээжтэйгээ тий. Тэгэл тэр ээжийг ажилдаа явахад нь цуг дагаж яваал тэгэл ер нь бол хөгжмийн гэр бүлд өссөн гэж хэлэх болно. Сүндэрмаа эгчдээ бас нэг сюрприз барьмаар байна. За юу юм бэ? Таны охидуудаас танд зориулж сюрприз одоо бэлэг бэлдсэн байна. Яана, таны одоо урлагийн авьяас те, таны урлагийн авьяас энэ нарийн мэдрэмж чинь бас хүүхдүүд чинь бас өвлөгдсөн байна. За таны том охин таныг ингэж зурсан байна. Ямар хөөрхөн даанч нэг юм зураад суугаадсэн юм аа. Манай охин чинь аймар мундаг зурдаг шүү дээ. Яг зурсан байна те. Тэгэхээр бас зураач болоход бол хөмсөг мөмсгийг бол үнэхээр нүүд мүү тэр хамар мамар ямар адилхан зур. Та охиндоо ингэж л харагддаг байх нь. Ямар хөөрхөн. За бага охин бас танд нэг бэлгийг бэлдсэн юм байна. За. Энэ бол юу хөөрхөн юм зурсан юм бэ? Аха. Энэ зургийн утга учирыг манай ээж мэдж байгаа гэсэн байна. Хараад шууд ойлгоно гэсэн. Тийм болохоор та тайлбарлаж өгөөч. За, тайлбарлаж өгөөч. Би ч нөгөө нэг одоо нөгөө нүүрийг нь ингээд улаан зурчихсаны утга учир нь юу байхгүй юу? Би ч нөгөө нэг жоохон ингээд стрессдээд ядарч мадраад нойр дутуу болохоор ингээд арьс ингээ улайчдаг гэдэг байхгүй юу? <laughs> Тэрийг дуурайгаад намайг нөгөө нүүрийг ингээ улаан зурчихсан. Тэгээ улаан киборг гээд нэрлэсэн. Би чинь гэртээ янз бүрийн нэртэй. Тэгээд миний охины бас зурах чадвар нас айгүй нэмэгдэж байгаа. Аниагаа дуурайгаа зурдаг. Танай охиныг хэн гэдэг вэ? Аа, томыг нь Эгшиглэн, багыг нь Гийгүүлэн. Эгшиглэн Гийгүүлэн. Эгшиглэн Гийгүүлэн. За Эгшиглэн Гийгүүлэн хоёр үзэж байвал та хоёртаа баярлалаа. Ээждээ маш гоё гэнтийн бэлгийг барьж чадлаа. Хоёроо. За одоо чи юу дүрмээ танилцуулъя. Таны таагаагүй үлдээсэн гурван оролцогч ээжүүд байна. За энд бол эдгээрийн хүүхдүүд таагаагүй үлдсэн байна. За эдгээрийн зургийг гурвууланг нь зөв байрлуулснаар хоёулаа 3 дахь шат руугаа 150 мянга 3 үржүүлж авах боломжтой. Зөвхөн нэг нь таасан тохиолдолд 150 мянга аваад орох боломжтой. Гурвууланг нь таагаагүй тохиолдолд танд бас нэвтрүүлгээс бас нэг боломжийг олгох байх. Гэхдээ би таны нэгийг таана гэж итгэлтэй байна. Тийм биз дээ. Тийм тий. Дээ. Таа штэ. Ийм гоё бэлэг авчаад тий. Таана таана ядаж нэгийг таана. Тийм ядаж нэгийг таана. Гурвууланг нь. Чадвал гурвууланг нь. Окей. За хүүхдүүдийн төлөө. Эгшиглэн Гийгүүлэнгээ бодоод хоёулаа нэг чиглэл таана шүү. Баярлалаа. За ингээ үзэгчид ээ хоёр дахь шат эхэлж байна. За цаг 60 секунд шүү. За ингээ. Мөн үү? Над хоёр чи адилхан байна. Ёстой адилхан байна. Ингэж үзье дээ. Үгүй. Татаж үзэж болно шүү за. Бүр ингээд томруулаад. Ингэж харъя даа. Яг байгаа. За, саяыг зогсооё. За, итгэлтэй байна уу та? Итгэлтэй байна. Ядаж нэг нь итгэлтэй. Итгэлтэй, итгэлтэй. За, амжилт гэж. За. Яа. Хөөрхөн штэ хоёулаас гоё ярих гэж дууссан штэ. Ер нь бол дугаарууд дээр нэг тусалдаггүй байхгүй Сүндэрэгч. Энэ удаад бүр цайраад бүр би чи өөрөө бүр оролцогч болж үзээд бүр ингээ явчихж байгаа байхгүй тий штэ гэдэг байхгүй. За, Сүндэрэгч маань хариултаа өглөө. Зөв буруу хариултыг хамтдаа харцгаая. Дээдээр зогсож байгаа оролцогч чиний ээж мөн үү? Мөн. Ядаж нэг нь шүү. За, баяр хүргэе. Баярлалаа. Ж дээр зогсож байгаа оролцогч чиний ээж мөн үү? Мөн. Таа чинь муу юм уу? Мөн үү яг уу? Тоглоогүй тэгжээрээ. За, тэгвэл тэгээ ойлгомжтой шүү дээ, тий. За, тэгвэл тэгээд ойлгомжтой шүү. За, тэгвэл ингээд З дээр зогсож байгаа оролцогч чиний ээж мөн үү? Мөн. Та бүр ингэж байсан юм уу? Тэгээ ингээ ойртуулаар харахаар ингээ өөр юм байна. Ингээ За, үнэхээр Эгшиглэн Гийгүүлэн хоёр бол ээждээ үнэхээр маш том эрч хүчийг өгч чадсан байна тий. Тэглээ, тэглээ. Баярлалаа. Ямар хөөрхөн юм бэ. Ингээ үзэгчдээ хоёр дахь үеийн шат маань 150 мянган төгрөгийг гурван оролцогчийг зөв тааснаар 450 мянган төгрөгтэй 3 дахь шат руу орох эрхийн эзэн боллоо. Хоёулаа ямар ч их гараа баривлаа. Тэглээ тэг ингээ юм дотоод ингээд ерөөсөө. За, ингээ үзэгчдээ хоёр дахь шат амжилттай өндөрлөлөө, тун удахгүй 3 дахь шатандаа эргэж уулзацгаая. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч эрүүл байх амархан Vitos брэнд тун удахгүй эргэн уулзацгаая. Нэвтрүүлэгтээ эргэн тавтай морил үзэгчдээ ийнхүү 3 дахь шат маань эхэлж байна. Тэгээ та бүхний өмнө дуучин Сүндэрмаа эгчийгээ урьж байна. За, дажгүй юу? Сайн уу? За, дажгүй. За, 3 дахь үеийн шат бол мэдээч тийм амаргүй. Бас сайн харж чадах юм бол, гярхай байж чадах юм бол бас давгүй. Тий. За, хоёулаа 150 мянган төгрөгөө гурван оролцогчийг зөв тааснаар 450 мянган төгрөг болгож өсгөж авч чадсан байна одоогийн байдлаар. Энд байгаа таны тааж үлдээсэн гурван оролцогчийн энд зогсож байгаа 10 хамаатан садангууд байгаа. Одоо жишээлэх юм бол Ж дээр зогсож байгаа ээж охин хоёрын одоо эмээ нь юм уу, охин дүү нь юм уу, эсвэл одоо эгч нь юм уу те? Одоо цусан төрлийн хамаатан л энэ дотор зогсож байгаа. Тэгэхээр та энэ 10 хүнээс гурван цусан төрлийг олох боломжтой. Боломжтой ч гэж тэ одоо ер нь. Ингээд үзэгчдээ 3 дахь шат эхэлж байна. За, хоёулаа зургнуудаа харъя. А, энэ дээр маш тайвнаар энэ дээр хоёулаа харна. За. Дээд дээр зогсож байгаа оролцогчдын 10 хамаатны зургийг үзэж байна. За, дөрвийг харъя. Тийм ээ үү? Тийм. Яа, тий. Яа. Энэ ээж охин байж бас магадгүй л тий. Хүн ямар хөөрхөн охин. Ёстой хөөрхөн охин юм тий. Бидний дүү байж магадгүй юм шүү дээ. Амар байж шүү. Адилхан Чих мэ. Тийм. Биш. За, эмээ 10 дээр зогсож байна. Ж дээр зогсож байгаа оролцогчийн 1-ээс 10 хүртэлх оролцогчдын царайг харъя. За. За, яаж вэ? Ер нь бол Цааш нь харъя та. Ээж нь ч байж магадгүй. Тийм, хэн ч байж болно. Тийм ч байж болно. Цусан төрлийн цусан төрөл. Тэгэхээр ээж ямар ч төрсөн л байгаа гэсэн үг шүү дээ, тий. Биш ээ. Хүүхдийнх нь аав байж болно. Хүүхдийнх нь Оо ичээстэй янзын гэцээ даалгаваргүй. Хүүхдийнх нь аав байж магадгүй. Одоо жишээлбэл энэ ээж охин байж магадгүй л. Тэ? Харин тийм тий. Энэ бол дүү нь байж магадгүй л. Энэ дүү нь. Тийм аа? Адилхан чихмэх нь адилхан л юм байна. Адилхан юм байна. Дүү нь байж магадгүй л. Хөөх. За 10. Энэ эмээ бас төстэй тий. Адилхан юм бэ. Яг ингэ харсан чинь. Тийм байна. За З дээр зогсож байгаа оролцогчдын нэгээс 10 хүртэлх оролцогчдыг харъя. Цусан төрөл шүү дээ. Тий. Ээж охин бас байж магадгүй биш үү? Арай ш. Үгүй, эгч дүү байж магадгүй. Үгүй өөр арай өөр л энэ та. Арай өөр юм. Үгүй, харин биш үү, харин биш үү? Тэ? Аа. Хамар мамар нүд мүд бол байна ш. Харагдаж шít. За мэдэхгүй. За 4 6 бол энд бас хамаагүй байна тий. Өөр юм. За ёстой мэдэхгүй. Биш. Биш ээ. Яа. Эмээ бол бас ээж нь авах боломжтой л юм байна. Шууд харагдсан. Эсвэл энд ач нь байж иж магадгүй бас. За ингээд үзэгчдээ цагийг эхлүүллээ. За эргэлзээтэй хүмүүс байвал харж болно шүү, цаг явж байгаа. За би одоо юу лээ? Номероо хэлээд үсгээ хэлэх үү? Үгүй. Эргэлзээтэй байгаа оролцогчид харна. За. А цаг зогссоны дараа та хариултаа хэлнэ. Дэг биш үү? Д хэдтэй харах юм? Тэр гуравтаа харагдах уу? Гуравтаа харъя. Д 3 2-ыг харчээ. Д 3. Адилхан мод байгаа байхгүй юу? Аа эсвэл Д 8 2-ыг харъя. Д 8. За арай биш ээ. За ойлголоо. За ойлголоо, цагийг зогсооё. Болцоо. За цаг зогслоо. Цаг 450 мянгаас 135 мянга дээр зогссон байна. За ингээд Сүндэрмаа эгчийн хариултыг авцгаая. Д үсгэн дээр 3 номерын бүсгүй. Оролцогчийн маань сонголт Д дээр 3. Мөн биш гээл хэлэх чинь тэр хүүчээс айгүй хэцүү юм байл ш зүрхлүү төс гэж ор. Зөв хариултыг хамтдаа харцгаая. Энэ аяа чинь ямар аймаар аяа юм. Тэн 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 тэн. 3 дээр зогсож байгаа оролцогч танай хамаатан мөн үү? Биш. Биш. За яат яат. За яг уу яг. Яхаа зүгээр шүү дээ. Зөв хариултыг харцгаая. Оо энэ хөөрхөн юу? Би хөөрхөн. Танай ямар хамаатан бэ? Манай дүү. Дүү нь юм уу? Төрсөн дүү юу? Хүүшээ тэгвэл аавгаа дуурайсан юм шүү. Бүгдээр аавгаа дуурайсан болсон шүү. За ингээд дараагийн зөв хариултыг сонсцгооё. Дөрөв дээр зогсож байгаа залуу. Зэ. Оролцогчийн маань сонголт 4. Зөв хариултыг хамтдаа харцгаая. Дөрөв дээр зогсож байгаа оролцогч танай хамаатан мөн үү? Биш. За. Гоё шүү Далай. Гоё шүү. үнэхээр рекорд бол эвдлээ. Зэ дээр зогсож байгаа оролцогчийн хамаатныг хамтдаа харцгаая. Аа, тийм үү гэдэг. Танай ямар хамаатан бэ? Манай ээжийн талын эмээ. Оо, ээжийн нь ээж юм уу? Яа. Зэ охинтойгоо маш адилхан юм байна тий. Хамар уруул. Бид хоёр тэгэхдээ нэг ярьсан тий. Ярих нь бас ярьсан. магадгүй байна гэж ярьсан. За ингээд хамгийн сүүлийн хариултыг сонсцгоё. 10 дээр сууж байгаа эмээ. Ж. Тэ таарах нь таарахгүй нь гэдэг. За оролцогчийн маань сонголт 10. Зөв хариултыг харцгаая. адилхан л байна даа. 10 дээр зогсож байгаа оролцогч Танай хамаатан мөн үү? Биш. Яа, гоё. За, үнэхээр Сүндэрмаа эгч маань үнэхээрийн амжилттай бүдэрлээ. Тэглээ. Зөв хариултыг хамтдаа харцгаая. Өө, тийм үү? Ямар хамаатан бэ? Манай ээжийн эгчийн охин. Үеэлүүд байна те. Ээжийн эгчийн охин гэхээр үеэлүүд ах нь. Би бол үеэлтэйгээ төстэй. Аа, Тийм үү? Тийм байна. Би ч өөр шүү дээ одоо. Хүн болгон ялгаагүй өөр байдаг те ер нь. Энэ удаагийн дугаар маш сонирхолтой, адал явдалтай болсон гэж би хувьдаа бол маш их итгэлтэй байна. Надад бол оролцож байгаа гэр бүлүүд маань маш гоё, ингээд халуун дулаан энергитэй аягүй гоё сайхан гэр бүлүүд оролцож байгаа. Би бүр аягүй ингээд баяртай байна. Тэгээд хүрэлцэн ирсэн бүх гэр бүлийнхэндээ баярлалаа. Их гоё цаг мөчийг бүгдээрээ хамтдаа цуг өнгөрөөлөө. За, баярлалаа бүгдээрээ. Байна. Тийм ээ, үзэгчид ээ, бидний бэлтгэн хүргэдэг гэр бүлийн цэнгэнд DNA show нэвтрүүлэгтээ үргэлж хамт байдаг үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Нэвтрүүлгийн чимэг болсон оролцогчид та бүхэндээ маш их баярлалаа. Ингээд бидний таагаагүй үлдээсэн гэр бүлүүдийг та ч гэсэн бидэнтэй хамт таагаарай. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгчээр эрүүл байх амархан Vitos брэнд ажиллалаа.